这是不是血点呢汤Bakışta naman devirte orgoni izin Bakışta naman da daşık Hırtımın ıhın Bakışta namarın oyangat Ekşikin sinfon Bakışta artın ursin Hırtımın hıtoç Bakışta naman devirte orgoni izin Bakışta naman da daşık Hırtımın ıhın Bakışta namarın oyangat Ekşikin sinfon Bakışta artın ursin Hırtımın hıtoç Азо азо юм зарсан байлаа. Та математик одоо та математик монгол хэл одоо бид нэр ингээд одоо уншиж сураад уншаад одоо тэр өгүүлбэрийг нэр бичиж одоо сайн сайн одоо тэр сайн бичиж сурж байгаа. Танд нэгдүгээр ангид зарсан байлаа. Бид нэр одоо тэр квадрат тэр га арк хин тэр юмуудын би одоо бид нэр одоо ингээд сурнаа. Танд бид нэр нэгдүгээр ангид сайн маш их Заачсан маш их баярлаа. Та сайн багш уу? Багшаа та биднэрт мэдэхгүй чадахгүй хөгжүүлэл заасаар байдаг баярлаа. Багш нарын баярын мэндийг хүргэж, мэнд амрын аялалгүй гэдэг аяыг зөрүүлье. Bastır oro, inmeç ben.